нцохойлж хард бэлгүү нцохойг уншсан тортай ван нцохоолт гарх бүх уул явтал гацар зохиомл болно ухлийн хот 1 дэх дугаар хэсэг ээж та миний өнөртө үсийг цөөнхөнд хийгээг юм өнөөдөр ямар өдрөө үлэдэ намайг явах гэдгийг мэдчихэж байгаа үстэ үгүй тийм ээ Ээ ч н хийсэн л бох ёстой до энэ удаа сүүлч ётавч тий. Ин гээд ямар ажил болоод гинэд гадагшаа явдаг байна. Хонконг руу биш хэл ү? Тийм ээ ч минь. Энэ удаа хэ д руу Гонжу явна. Ээ тэр гэл минь. Эн тэгэд хэр удаж ирэх юм бдэ? Манай бизнесийг хамтрагч энэ ажлыг сүүлчийн ажил хийсэн. Тэхээр 10 очим хонох баха. Тэгж л бодчихвэн. Нөгөө Эрхэ ах чи хамт явх юм уу? Яна таймчх гохсэ. Гурвлаа явна. Санаа заавалт хүдээ. Манай хөрөнг оруулагч цало. Орчлулагчтайгаа цаг явна. Аа, аптайга ярьсан уу? Өчигдөр чантаа ярах гээд ууц чин болохгүй бай. Алгээд байсан. Би залгана. За за явлаа хэчээ. Ээч минь э хитгэн хоноод л ирээ штэ. Хайртай шүү. Оннөд онгоцноос хоцорж төвдөхгүй байгаа учраас яран гэрээсэ гарлаа. Тэрнийг гэ хэрэл гэдэг. Энэ жил 25 настай. Олон хүний харилцаа, худалдааны мэрэгжилттэй нэгэн шинэхэн компанид менежер хийдэг. Бизнесэнд амжилттай яваа билээ. Харин тэрний ээжийг цэцгэе гэдэг. Хоёр хөнхөдтэй ч хүү нь аавыгаа дагаж өссөн бээ. Гэр бүл салснаас хооший тахин гэрлээгүй бөгөөд ганцаохноо тэргил юм. Тэргил олон компанид ажилладаг байсан ба ээждээ тэр бүр ажлынхаа тухай ярддаггүй байлаа. Цизги зэний ханд ээжийг сүсгэн залбирч гертэн үлдэх үед тэргил онгоцны буудла руу таксинд суун яарвчлаа. Онгоцны буудлын дээр ирхидэг хөрнгоруулагч залуу эрхэс орчуулагч Энхүштээгийн ирчсэн ихэл дот нь харагдана. Тэр гэл дотроо нэмэмцгэлэн эрхэс чин гэр бүлийн хүн биз дээ? Ийм бодоод амжлаа. Гурвуул гар барим мэдлээд цагийг харцхаан онгоц нисэх цагийг лавлан дахиж асов. Тэр гэл нэг зүйлийг гайхан эрхсээ Бээжингээр дэмчих юм. Шанхайгаар биш үлээ. Аа. Би дачаага тэнь төлөх яах юм аа? Дээжинд хоёр хоноод цаашаа хөдлөн. Ингээд онгоц хөдлөх цаг болж. Онгоцонд суухаас өмнө ээжийнхээ хэлснийг санам аавар огоцолхов. Аав нь уцаа аван гутал хаана байгааг нь асууна. Тэр гэл Хөө аа. Би Гуанжуо хүч нэ яасан бэ? Намайг хаана байхаа гэнтэ асуугаад л юу болов? Гөө Тарака компанинд дан борлуулалт зарлж байгаа юм шүү. Ааваа би өөр компанид орсон ш . О ямар нэртэй компани? Надад нэгм их муу савин татаад чамд л санаа зовоод баг юм аа. За ирж байгаа дэрэлцээ. Ааваа би онгонцонд орлоо. Баяртай бань у. Тэрглээ. Миний охин онгонцонд ороод утсаа амтраагаад. Аавынхаа яагаад энэ санаа зовон ярьсныг баг зэрэг гайхсан ч ажилла дуусхаад Алвин та нэг очих хэрэгтэй юм байна да гэж бодлоо. Эхний сүнэн дэх ихушгих залуухан охинтой зүгээргүү гэдг нь элтмитер гэдэг. Дотор орохыг хэвээр амтэн их нэр хөөгдт темэж гэж нэг л тааламжгүй харна. Онгоц нисч ийн харийн орныг зөрж харамсаад баршгүй ирээдүйн зовлон төсөөлөөгүй гинц цайлган охин. Хилийн дээс алхсан нь энэ билеэ. Мэжэн хотод газар тацсан захиалсан цочд будал руугаа явцгаала. Мэдээж ихэс энхүш хоёр цогны гөрөнд харин тэргэл нэг гөрөнд будаллаа. Өөрийнхөө орон дээр хэвтэн бодно. Ихэс юун ачаага энэ төлөж аวน гэсэн юм болоо. Шууд шахархаа орох ачаа биш үлээ. Аа хоёр хоног энэ навш заваарах гэж яарч ирж байгаа нэг юм байна л та. Энэ тэргэлд үнэн дээр хоёр хоногийг энэ дөнгөрөх таалагдахгүй байлаа. Хэдий тийм ч өөр аргагүй чэр энэ хоёр хоногт энэ хотын хааша зугаалха бодон хотын газрын зургийг дэллигэв. Энэ тэргэл бол англи, герман, солонгос хэлээр сайн ярьдаг. Японы хятад хэлийг сонирхон судалж байгаа хүмүүс билээ. Аам нь баг баахта нь орс хэл зааж байсан болоод ч тэрүү бүр түүрхэн херендээ ярих гэж үзнэ. Баг байхаас хэл сурах авь яста гэдгийг мэдэрсэн болоод ч тэрүү маш их сонирхон судалж ихийлсэн юм санж. Монгол улсын их сургуулийн хэл шинжлэлийн мундаг багш нараас салдгүй аюутан байжээ. Бээжин хотод 2 хоног ийг өнгөрөн хрендэл өөрийгөө зугаацуулаад сатааруулж амжлаа. Ирэхс ч өрөөнөөсө барга гарсан шинжгүй байх ба эгэтэл хурмаа хийх балсарын аялалд гарсан хос шиг л харагдсан. Тэргэл тэдний өрөөг тогшоод өрөөнд орвол гарахд бэлэн болсон янзтай ховцолсон байла. Их хис инеэм цэглэн. Аа. Одоо хідүүлээ ачаагаа тосч энд үлдэхээ үлдэечхэд цаашаа хөдөлцгөнө. Тэнд манай хамтрагч хүлээж байгаа. Аа. Захирал өглөө надтай ярьсан. Тэр хамтрагч маань утас нь холбогдохгүй гэж хэлсэн. Оо. Холбогджил байсан даа. Алуу эн дугаар л чиний залга да. Ирэхэд эхэд гайхсан царай гаргав. Тэр гэл дугаарын аван залгавал цэхирлийнхэн тэрэн төгсөн дугаар биш байлаа. Тэр гэл авшруулан Аа та энэ дугаарыг ханасав шиг. Ээ юу шил яриад үсэн штэ. Яасан хөө? Ингээд энэ хүн ханага. Тэрөөхнл чамтай зөрөөд гараа авц. Чи алсан мэт дээ. Му би харин гарсныг анзаарсан хүлдээр гисээ. Одоо ороод ирэх хүлгүү дээ. Хоёул өнөө дугаарлуу залгаад хариу байдаггүй. Захирлынхаа нөгсөн дугаарч холбогдсонгүй. Энг тэргэл өрөөндөө орон ачаагаа янзлаад ямар ч байсан ачаагаа тосч хоод цааш хөдөлхийг эргэж санал болгоо. Эргэсэн цонхнээс энхүү ши 20 сая юан авсныг тэргэлд хэлсэнгө. Тэрнийг 20,000 яон аваад өөрөөс нь зүтцгэж угаад ихэд эргэлцэн. Тэр гэл ихсгий шолонгой харж явна. Учир нь энэ хүншгийн өхөнд толгоогоо мэдүүлж гих ботно. Энхүүш ачаа буух газар ирэхгүй гэдэгт ихэлтэй байлаа. Хоёул занда нэг их үг дуурсангүй. Тэд усан замын бомд дээр эрсгэн. Бээжин талын түншүүдэд ачааг нь хүлээлгэн өгөр хүлээцгээв тэгт л нэгэн эрэгтэй хүн ойртон ирээд тэр хоёроос хідэн асуултаасуу Монголоос яваа юу ямар ачаа чингэлгний дугаарыг тодруулаад гараараа дохио өгөхд хаанаас ч цагтаагийн машиний дуу хангынэн ихэлсүртэй цагдаанаар гарч ирээд гавлан машинд бараг чихих шахам ширүүнээр хашгирч айлгаж байлаа энэ тэргэл эрхэс хоёр ингэж бие биенээсээ салсан бөгөөд дахиж уулзалцсангүй Тэр хоёроос байцалт чавлгүй бүхэл бүтэн 3 сар шоронд хорсон байлаа. Ямар ч хөнгүй, гэрэл багтай харанхуй өрөөнд хорсон бөгөөд яагаад юуны тулд хоригддож байгаагаа мэдэхгүй. Гэхдээ ядч قانц чууда байцалт авахгүй байгаа нь үнэхээр амьд ин там юм шиг санагдна. Хаая байцагч нар коридорт юм ярих нь бүдэг сонсогдтук бөгөөд тэргэл ямар ч байсан хойд зүг рүү байгааг гадарлан Их нүдтэйг харахад ямархан байгавал гүүгэдч гисэн очих юмсан. Тэрний бүлэн нулимс асгалч дууссан юм шиг. Үнэндээ 3 сарын хугацаанд шүнбэр ойлсон гэхээр ямар байсныг төсөөлөхөд ч хүнд юм. Харин эрхэс хаана байгаагаач үл мэдэн. Хэл нэвтрэлцгүүндээр байцаахгүй байгаа нь маш хэцүү санагдна. Ямар буруу зүйл хийгээд ингэж шаналж байгаагаа мэдхгүй байх нь үнэхээр төсөөлхөөсч хүнд байв. Тэрээр эндээс амьд гарна гэдгтээ эргэлзэж байгаа чи. Тэрний араас хөөцөлддөө ирэх хань ижил үр хөөхөд минь байгаа гихээс сэтгэлд нь багхан боловч нарны гэрэл тусна. Тэр глийн өрөөний хаалга гурван сарын дараа нэгм онгооло. Нэгэн өндөр хөөхөн орж ирээд эргэн тойронд нүдгүүлгэн хараад дагаад явахыг хэлэв. Тэр гэл өрөөний хаалгаар орж ирсэн гэрэлд нүдэн дасаж ядан харна. Үнэн дэ. Үнэр танар гэж авах юмгүй байгаа нь ойлгомжтой. Араа гэж хөл дээрээ алхан хаалгаар гарахта отолник учир нь алдхна химэн дотоод нойдлог төссөр. Тэрник ямар ч хөсөн усанд оролж хувцсыг сольж байгаа нь илт байв. Тэр гэл энэ яг эндэрэл болж гэж бодон ямар ч итгэлийн цоггүй хатсанд нь бүдэгхэн үл мэдэг энимсэглэл нүднийс нь этгээл найдуурын горхон тусал нулмс унс юм. Харин эн тэр өндөр үл таних хөөхэн тэрнтэй маш муухай хайрцаж харж байгаа нь зүрхэнд айлтс хураа. Өндөр хөөхэн өмхий үнэртсэн угаалаг хэдэг бололтой бүдэг гэрэлтэй өрөөнд ороолон тэр гллийн ховцыг тайлуулан хөтөн усаар шуршээд харгалзэгч нара зандрангой дуудан тэрний нүцгэн биерө нунтаг зүйлт цацв энэ нь бодвол ариутгах жугааны хэлбэр юм тэргийн бие хорсож тесхийн аргагүй байвч шүдээ цун нөлөмт цаач үл онхав өндөр хүүхэнд тэр байдал нь таалагдсан бололтой их зан алдаа нэмсэглээд аманда хм монгол янхан чи тамд очиод чам аж яах чинь харнаа Гихотхтой зүнсийг хэлсэнийг тэр гэл сонсов. Тэрний хуутын инээд 25хан настай бүсхүд үнэхээр аямшигтай санагдлаа. Харгалзөгч гих хоёр бакпэрийн томоо мти хөөхнүүд хоороох ховц шидээд хурдан өмсхийг шаардав. Ховцаа хурдан гихч нь өмсөхөд шин биш. Бүрэ угсаасан гих ямар ч шинжгүй үнэрт танарын заwaan байгаа нь ихэд эвгүй сэтгэдэл төрүүлж. Тэрний угаалгын гих хачин өрөөнөөс дагуулсан бас л бүдэг гэрэлтэй коридоор баруун зүүн тийш эргэж явсаар цахилгаан шатны үүдэнд ирээд нүд нь боо. Тэр гэл сандран "Та нар миний нүдийг яагаад боож байгаа юм бэ? Би хаа наа гом бэ? Хинч үл дуугран чимээ өгсөнгөө." Дээш явж байгаад цахилгаан шат зогссонч тэрний нүдний боолтыг авсан уу? Харин ч гарандх гавйн чангалж орхив. Тэргэлгий хоёр талд нь төшн дагуулan явсаар нэг өрөөнд ороолон сандал дээр суулгаад сая нүдний боолтын тайлаад юу ч хэлэлгүй гараад явчихав. Гурван сар нарны гэрэл хараагүй гихээр төсөлхөдч санаанд багтамгүй билээ. Тэргил ойлхоос өөрцөл хийж чадахгүй байгаа нь үнэхээр хэцүү байлаа. Хаалга онгоон хоёр хүн орч ирэв. Нэг нь өнө өндөр хүүхэн, харин нөгөө нь Хацун хэрсэн албаны болов юмэр залуу байв. Өнөө хүүхэн тэрглэрүү харан. Ин чи азаар хэд таар ярддаг юм байв. Сая манай хоёр ажилт хилсэн юм. Ойлголцоход амар болох нэг юм шүү дээ. Ашиг үи дээ. Өөр хэлмэдэх үү? Би мэдэхгүй. Хэд таар багсаг ойлгоно. Надад тэлэж би хаана ухаан бэ? Би харимаар байна. Гоож байна. Амаг яуулчга л да. Өнөө албаны залуу өөрийнхөө өнөмлөхийг үзүүлэн харт амгт тэмцэх хилцэн мөрдөгч гэдгээ энийм хийлийн хилээд. Чи нэрээ мэдэхгүй байгаамаа. Энэ бол шорон. Чи ямар ча тэрвэрлснээ мэдэхгүй гэд байнуу та. Юу? Би яхаараа шорон бойдэг үлээ. Би хэ тэхгүй байна. Би мэдхгүй. Би Би сийхэн дага өмгөөлөгчийн үртэл юу ч ярихгүй. Монгол дэлх хувцас бараа түүхий эдлэгч хилсэн би мэдхгүй, тэр нээс өөр зүйл мэдхгүй. Та нара бүгд л айлахын дандаа л мэдхгүй гэж хэлдэг шээд. Танай чингэлгээс 10 кг харт тамих олдсон. Маш их хэмжээний гэсэн үг шүү. Манай орон дэ харт тамихны хэрэг маш ноцтой хэрэгт ордог гэж туулаагүй юу? Чамд өмгөөлөгч авах хэсхийг бид шийднэ. Үгүй. Тэр чинь юу гэсэ үү? Яхаараа би өмгөөлөгч авч болохгүй гэж би өөрийнхөө элчин рүү ярмаар байна. Ойлгож байна уу? Та нар надад утас, утас хэрэгтэй байна. Өнөө залуу инээмсэглэн гараад явчихв. Өнөө өндөр хүүхэн ухаа хашаагаран хоёр ажилтнаа оруулж ирээд гараад явчихв. Тэргэл юу болох гэж байгааг шууд гадралсан ч тэрний ёстой л бөмбөр шиг хоёр талд нь гарэн өнхрүүлэн ошихолж задж ихлээ тэ даманда хэригээ хүлээ энэ чамаг өгтөл болгож тамлахгүй гүйтсэй ч тос болноо хурд нь зоохгүй үхмэр байбал хэригийн хүлээ муу яахан ингээс зэрэг аимшигтэй хараал урсхан нүүр нь арай баг гэмцэн ч тэр босоход үнхээр хүнд байла гар мор похо богой гой шилб бүр хур нуданч хөгөрсөн байла Тэгтэл гаднаас өнөө хүүхэн орж ирээд нөгөө хоёрто уурлж уха бололт. Гү таа их чинь яач вэ? Энэ новш өхчихүл яах юм? Хэрэг хүлээгээгүй хүнээг алгач нь дутаа юу? Та нарын алс хүн багдааг үл багш. Хоёр эргүү новш. Наатха одоохон нэмлэг таваач. Энэ тэр хоёр хоорондоо эниймсэглэн тохоорхан ярилцэн. Гү энэ явахан өххэйг үгүй үст. Чи битгий хэтрүүлж бай. Дандаа чиний өшгөлсөн газар хөхөрсөн байна. Аа, чи адилхан өшгөлөө үзтдээ. Угааса өгөхөөс хаш го ямар ялгаа байдх юм болоо мэдхгүй ээ. Нов шигч энийг тамруу үлгээх гэж байгаа юм болоо та. Тийш нэрээ орд хүн явуулаагүй юм биш үү? Тийг үл хойлоо жаахан цөөлө хайрцсан дээр ухаа та. Энэ новш шин ямар хэрэг тарьсан юм болоо? Уу мэдхгүй дээ. Нарийн зүлсий бидэнд хэлэхгүй ш. Алив өргөөрөө. Өө, навш минь хөл дээрээ бас гişig гэхэ. Хатауг хараалын үхтээ бүдэг бадаг сонсогдлоо. Эн тэргэл тэгсэн ч ухаана алдахгүй хичэээн нүдэнэн хин юу ярихыг сонсож байлаа. Эн тэрник харин энэ удаа саруулхан гэгээтэй өрөөнд цагаан давуута тухтаа орн дээр шидэв. УуNoneд тэрэнтэй нэгийхэн хүний ёс ор харьцахгүй байгаа нь Амшигтай. Өн сөвлөгч бололтой нэгэн бүсгүй ихэд дуу алдан. Бурхан минь яа ч ингэж цоцддог байнэ. Улмул харгасцул хархан их болж байна шүү. Би юурын энд яаг гэж ирэхийг зөвшөөрв. Хой, эмэгтэй. Та намайг сонсч байна уу? Гэхдээ хажуунаас нэг л ширүүн дуу гарч. Аливаа наад ховцын тайл ор дэвсгэр заваарулчлаа. Би энд амь цогцснуутай ажилдаг гэдгийг ойлгоч чи шинхэн болохоор мэдэхгүй л байналт хурдлаа хурдл наад чин өгөхгүй яс нь хугараагүй ахад юун сүртэй юм маша аваад ирхэн нов шигч тэр гэл нүдээ том нээхиг оролдон сөвлөгчрөө харвал 16 17 та юм уу гэмээр чаахан охин байх шиг санагдав тэр зөөлхнөөр ос ос гээд Ахин жогодхийн ус авчирч уулгаад тэр нэг зүийн яаж байгаагаас өв тэргэл зүхэрэл ойлж эхлэв Өнөөх сөвлөгч бүсгүй тэрнийг ихэд өрөвдөн ховцын тайлан чиихтэ давуугаар бийг нарчиж өгөн тэрнт харуулахгүй байгаач нүлмсэн тусалж байгааг тэргэл зөнгөөрө мэдэрч байла Тэргэл ийм аим шигтэй үл мэдих газар ирсээр анх удаал өөртөө зөөлөн хандж бас тэрнийг өрөвдөж уугаа сэтгэлийг мэдэрсэн нь энэ бөгөөд тэрний нулимс дуусэхгүй юм шиг хоёр нүднээс нь бомборч байлаа. Харин тэрэнд тусал залгасныг анзаарахгүй тул өөрийн эргэхгүй нүд нь бүрлэцэн нам унтаад охов. Хизээнийж нар юм мидэхгүй цанхоор тусчээ. Тэргэл арай ядан ухаан орон нүдээ эргэлдүүлэн зөөлхнөр ийш тийш харав. Ёрхидөө эмлгийн орчин биш бөгөөд нэгэн том өрөөнд 8 ширхэг ор 50 давуу гар хучсан байла. Орчин бол томлц сонхтой болохоос өөр тийм сайхан орчин харагдсангүй. Тэр гэл өндийхийг оролдож байгааг харсан сувлог охин тэрэн дээр гуйж ирээд "өө та сэрж гисэн үү? Хаа на удаж вэ? Доторч нь өгдөж байгаа зовоор байна уу?" эн чи намаг гонтолсон охин юм байна тийм үү? Таныг хэд таар ярддаг гэж мэдсэн ч сайн ярддаг юм байна шүү дээ. Тийм ээ. Би мөн. Би биз засч болох аа. Өнөө өөхөн тэрник босхоттон туслан 0 руу түшиж явлаа. Замд нь бүдүүн байрээн ширүүн сорейтэй эмж таарав. Тэр тамих цуусан байх ба ихэд сайн уушиглан шалан дээр хаяад. Ноо. Наатаа өөрөөр нь алхах уу ч тэ. Одоо зүгээрээ наадах чинь яахчих вэ? Харин хөхниц болснынь хурдан арилга. Эдний лэг дандаа л би үүрх юм да. Хөө ин чи. Амралтанд биш шоронд байна. Өөрө алхах өлөгч юм. Харин чи нааддаа яв. Дахиад нэг ухтал болсон цогцос ирэх нь байна. Өнөх сөвлөгчийг зандраад цааш яв. Тэр гэл хан төвшин алхах боловч маш аад жуухан явж байв. Тэрэнд заасан нойлын өрөө болон иргэд байгаа гэсэн боловч тэр доош хараад иргэн тойрныг хараад яст тойл нүд халтрам зурглал үзлээ. Хан даган явган суусан бас хөвцэн хүмүүс байх ба тэд мөн адил тэргэл шиг зодуулсан байла. Данда эмгтэй хүмүүс байгаач үсгийг хусаад хайчсан халдсан хүмүүс ч бас харагдав. Тэргэл нойл руу төөх тусам үгээр хэлжгүй өмнхийн үнэр сийгэнэ. Тэр нойлын үудэнд эрэхэд нэгэн гадаад шард царайтай хүүхэн өвдгөө тэлэрчсэн ойлж байсан ч тэрнийг эрэхийг хараад босоод явх гиснээ газар унав. Тэргил бүх хүчээ шавхан тэрньд туслах гэж оролдоход тэр зүгээрээ би зүгээр ингээч Францаар хариул. Жи Чэ... Францон байх нь тийм үү? Өнөө эмэгтэй ихэд гайхан харж, Мэлрийн хэсэг эргэлцэн харцаар ажиглаад. Чи Франц хэл мэддэг юм уу? Ямар гайхалтай юм бэ. Би бүр ч хамд ямар их баярлж байна гэж. Бурхам энэ чи Франц хэлээр ярьдаг юм биен тийм үү? Тийм үү? Чи ярьсан биз дээ. Энд тийм ээ би гайхан л мэднэ. Энд чи яагаад баярлаад байгаа юм бэ? Надад баярлах шаардлага чи хойлнохгүй байнаа. Би энд бүхэл бүтэн 5 сар хорогодчихжээ хинтэй ч хэл нэвтрүүлж чадахгүй ямар аимшгта байл гэж санаж байна тэд адилхан хэлээр ярьдаг хүмүүсийг холж байлгадаг юм энэ ямар газар юм бэ би 3 сарын дараа л энд ирсэн юм би өмнө нь чи доот хонгилт байсан байх тийм үү 3 сар болгоод намайг бас гаргаж ирсэн юм намайг хэрэггүй хүлээ гэж битсэн цас харуулаад зодж эхилтэх энэ аимшгта газараас би гарна гэхдээ үнэхээр итгэхгүй байна энд маш олон хүн байсан сая тэнд Франц эмгтээ яраха зөвсөн чимээгүй байхад дохойд чивнэв. Чи надтай яарч харагдаж болохгүй. Тэд ирж байна. За би явла. Чи имлэхт ирсэн шин охин мөн биз тээ. Хүн байхгүй газар тийм үд ярилцаж болно. Өөр цагт. За ца, баяртай. Франц эмгтээ тэрэглиг дотн тэмэрч хед явадаг өв. Тэргэл арайа ядан бохор нойд бий засчаагаад буцаад имлэх гэж нэрлэгдсэн өнөөх өрөө л үгэ хан төшин алгала. Тэр гэл өнөөх том өрөө рүү ороход бүдүүн нэмч хөөхн тэрнийг түлхэн унгаад өшөглөөд хид дэвслээд. Чи юм баашлаад байна тийм үү? Хм би үнэлэж. Муу янхан зазуухын цойлч тэргэлдийг төшин жихэнд нь шивнэн. Сая юмч дарах цаг нь болсон юм аа. Хуураа чанд гаргаж байгаан тэр аль босооро орон дээрээ хөвтчих. Би чамд хаалт хүлнэ. Эн тэргэл одоо л нэг хов тавланттайгаан хөвлөрөх шиг ямар ч хөвсөн үгээр нь байхгүй бол аажугаага үргэлж мэдгэтгэхэр толгоо бүхийж явахгүй бол эндээс гарах гой ух хийм байх гэж шууд ойлгов. Хажуу орон дээр ерөнхийдөө гадаад бололтой эмгтээчүүд хөддөж байгаа харагдахч тэдний толгоо хөдлөж харагдхаас өөр зүйл хийдэгүй хойлоо. Ингээд эмлег нэртэ өрөөнд 7 хоногрыг авав. Өн тэр глийн би арай дээрдэн өнөөх сөвлөгч бүсгүй хрендээл тэрэнд их тусалж зоригжуулж байлаа. Өн тэр гэл хоолой өгөхгүй байсан ч тэрэнд ингэж бууж өгөхгүй байх шалтгаан байсан нь гадаад иргэдэг харуун мэрэгжэлтэн ирэн гисэн горддлог байлаа. Өн тэрнийг бороогүй гэдэгт итгэх байх гисэн найдварын тэрнийг танхирулсан юм. Өн тэр гэл сөвлөгч охинтой танилцсан юмсан ч тэрнийг Лилиэн гэж дууддаг байлаа. Лийэн тэрнийг Тэйг эгэж товчлон дууддаг байлаа. Үнэн дээр тэр гэл 0 орох бүртээ өнөөх үл мидэх Франц муж хөтэй таарах болов уу гэж харна. Даанч таарсан уу. Нэгэн өглөө Лийэн ихэд инээмсэглэн тэргэлд аартан ирээд. Басараа Тэйгэ, мэрэгжилтэй ирсэн. Чамд солих ховц авчирсан. Хоёуланг ихнь би ойрлцоо болохоор миний ховц чамд бараг л таарах бах. Чи нэрэ хэлж байна уу? Би ин чигээр олцноо. Намаа харин ч хурдан сулж мэд. Тэр их ааштай гэж дуулсан. Энд чи эхлээд шүршүүрт орж хувцаа сонсдонд дэр واخа. Ха. Харин чамайг буруутай гэсэн ямарч бичиг дээр гарын үсгийг зурж болохгүй шүү. Ажуу гар нь өнөө бүдүүн эмч тэрнийг фэйчиг их боловч фэй гэж дууддаг байлаа. Фэй хажуугар нь явхдаа өргөлж өг чаганж байдагч. Лилинт харин ч их сайн байдаг байв. Тэр утгаараа Лилинг тэргэлд их тус болдгоо мэдээч. Тэргэл хэлсэн ёсоор шүшүрт гарв. Энэ удаа ёста арын хаалгаар Лилингийн өөрийнх нь ордог тусгаа шүршүрт гарв. Цэвэрхэн, муухай өнөргүй, англи хэлн саван ариун цэврийн хэрэлэлгээд тэрэнд бүр дотор хувцасч биелдэж өгчээ. Тэргэл биеэ сайн угааж шүршүрт зогсохдоо их хингээд. Намайг аваад явчихдаг бол хэдийн сайхан бэ гэж бодон бодон нулимсаа зайлгин. Тэргэл ховцоо сольж өмсөд уульцлтанд бэлэн болов. Харин энэ үед авч явахаар өнөө хоёр биехүү хамгаалагч ажилтан тэргийн хоёр талд зогсон ардаас нь ширүүн хэн түлхин явна. Нэг нь төглөг маягийн өрөөнд ороолаад гараад явв. Одлууи өнөө ширүүн байрын өндөр хүүхэн орж ирээд тэрний доороос н дэш харан цандал дээр суугаад тамих хасан хид сороод. Тэгэхэр ийм байв. Энд чамайг ухаалаг байна гэж найдаж байна. Их юм ярихгүй байвал дээр. Гэхдээ ялангуяа дуугүй сууж байгаад гараад ирвэл чиний цаашдын ирээдүй арай л өөрвөж болох юм. Миний хэлж байгааг ойлгож байна уу? Очлороо би өрийгөө энд байгааг мэдхгүй ямар ухраас байгаагаа ядч мэдмээр баг юм. Үнэн дээр энэ хэрэгт чиньгадаагийн харьяата хоёр хүнсэ жиглэдэд чиний найзтай хамт хоригддож байгаа. Танаа яаманд би зөвшөөрөл олгоогүй байгаа. Зөвшөөрөл олох хэсэгт би эргэлзэжжилвэн. Жи миний хэлснээр дуу багта байв нь би харин ээжин ч нь явуусан илгимжийг орволж өгч болох юм. Тэр глийн царай хувирч ээж гэдэг үгийг сонсоод элег зүрхнээсээ догдлон миний ээж ээж минь ирсэн гэж юу? Миний ээж дэвлсуулад өгч ганцхан удаа гоож байна. Ширүүн бусгүй хоорлон босч ирэн тэргэлд ойртон илгэнд нь нэг хүчтэй дэлсэд би чамаг чимээг үгсэн баха. Чи аштахан байвал би ч аштахан байхулна. Хүний ясар хардчих жооход нохо холмар багаа биш үсттэй. Энд чи харсан байх. Манай нохтыг хүн гэдгээ бараг мартаад бүр айсан анджаа сач устгах хинтэд очих гэдэг юм. Чамайг нойл орох замд чинь ноход багаа үсттэй. Тэгэхээр явцгаая хоода. Алив дагаад яв. Тэр гэл ээж нь ямарч вэсэн тэрний араас ирж хөлөө хүрх газар хүртэл явж уугаг зөнгөрө мэдэрч баярлсандаа ч юм уу эсвэл хидр хийх ээжийнэ сансанда нулимсаа сул асхан артаасна алхаж байла Явсар дэше хоёр давхарт их л боловсон гэрэл сайтай цемцэр өрөөнд орж ир Тэнд түүнийг хүлээж байсан бололтой Гадаад имхтэй эрэгтэй Европ хүн Нэгэн нөгөө ичнэ танил албаны залуу байлаа. Тэргэлрүү ихэд нухацтай харц суулсан горов тэргэлийг ширээний ард суухад яра эхлэв. Гадаад өмгтөө өөрийгөө Карл гэж танилцуулаад Туркийн хойд иргэний өмгөөлөгч гİLэ. Тэр тэргэлийн хажууд ихэд дий хар тамгатай тэмцэх газрын мөрдөгч албаны залуу байгаа учраа ихэд сандран. Нөгөөх ширүүн хүүхэн өөрийнхөө цолыг хилээд Янши гэж танилцуулах шиг дуулд. Оо는데요 тэдний нэрээр нь хэн нэгэн хоригдл дуудвал өгтлээ зодулах шагналттай байлээ. Карл: Чи англиар эсвэл хятадаар ярьж чадах уу? Лянши иймсвлэн: Хэн хятадаар ойлгож ярих таам. Өөр хэлээр ярдгу юм? Карл: Янши руу ихэд нухацтай харснаа. Иргэн тэргэл рүү харан. Биднийд ойлгохдоор биш юмаг ихэд мэдээлэл өгвөл их сайн байна. Тэргэл билүү? Тана найз экстэ бид уулзсан. Тэрэнтэй хэл нэвтрүүлцэж чадахгүй. Заавал орчуулагчтай уулзах шаардлагатай болоод Монгол хүн хайж байгаа. Мэдээж энгийн биш. Тана ямар төрөлд бичсэн байгаал даа. Та Монголоос Яах гэж ирсэн юм бэ? Зорилогоо хэлте. Би зорч авсан энд садаж бараагаа цааш ачуулахын гээхээр нь Бээжинд буусан. Улмаар ачаа эрсний дараа л ийм явдал болсон и ми явдал гээхээр тэр ачаага хаашаа очихыг мэдж байсан нь мэдээж гуанжуу явж байсан ачаа туркийн хойд иргэнтэ хизээ түншд уусан юм бтэ би ямар ч туркунтэ олзаагүй би мэдхгүй м та энэ шорон дээр хит танжвэ би одоо үнэн дээр яг хитний өдр гэдгийг ч мэдэх юм халах би ансар аж мэдikhгүйэн цаасан дээр юм бичиж суусан Джеймс ихэд сонирхон хараад хоо хоо уучлаарэ та өдөр сара мэдikhгүй байгаа хэрэг үү альбаны залуу ихэд уурлонгой харт том хэрэгэлтэн тодорхой байгаа биз тэг лээч энэ хүн энд тэр түүр хүнтэй холбоогүй өөр хэрэгээр ирсэн хүн та нар хаанаас яаж наашаа орж ирэх звшвэрл авсныг мэдikhгүй харин асуулт ханд чинь хязгаар байдаг юм шиг хэрэгтэн аваад яв Хоёр гадаад албаны улсч их гайхан хоорондоо германаар ярьж сонсогдно. Карл: "Энэ нэг л би санагдахгүй юу вэ? Энэ охиныг англи, герман, франц хэлтэй гэс. Бас хятад орсоор ч гсэн ярьдаг гэж байна лээ. Ээж нь бидэнд худлаа хэлмээр гомд та." Тэргэл хаалхаар гарахтаа зөөлхнөр үнэн. Ээж минь үнэн хэлж гэж амандаан шивнэхэд Джеймс сонсоод дуудах гиснээ. Мөрдөгч залуугийн ширүүн харцыг хараад болив. Олон дэдэд хооын зүйл хизээж тэр улсын хэлээр ярьдгү өчр. Хэдтууд ихэд дурмжхан байдгаваа бай, хар санаа гардаг нь тодорхой билээ. Тэрэл явах замда ээч мен ямар их цовч байгаа болто гихээс тэрний хөл алхаж байгааг мөн ширүүн эмхтэй юун дуурсан үглэж байгааг сонсох сөхөө байсангүй. Ямар ч үсэн хүний ихийн байгууллагаас хүн ирдэхийн байна гэдгийг харж биээрээ сонссноо тэрэндэ маш их ихтэл найтур байла тэрний гинуда эмлект буцаасангүй харин ч жижигдүү боловч дөрвөн хүнтэй дөрвөн ортой өрөөнд ороолаад нэг даа уу шиг юм уранхаа сүмэрсэн хүнжил шидчихэд явадаг өв өрөөнд нэг гадаад хоёр хятад бас нэг солонгос эмэгтэй байв өнөндөө тэдний ялахад төвөггүй байла хятад хоёр нь яр цай сэрэш шиг шүдэрэ гадаад нь шаргал усээрээ Харин Солонгосн майгад хөлөөрө сотон харагдана. Тэргэл хаалганы хажууд цогсон. Тэд түүн рүү бүгд имэйлрэн харах бөгөөд энэ хаанаас ирсэн болоо гэсэн харцаар харцгаав.